Хэн дэвжээний бүх аймгийн урсгалан ган тулга. Сүхбаатар аймгийн Асгат сумын харьяа чавхлан хэн дэвжээ алдрын спорт орооны бүх аймгийн урсгалан Батчаргал. Булан аймгийн Гурванболог сумын харьяа алдрын спорт ороо Бидмонгол компани бүх аймгийн арслан Отгонбаатар. Булан аймгийн Хотгондөр сумын харьяа Хэлжин спорт орооны бүх аймгийн арслан Хашват. Арханга аймгийн Цэнхэр сумын харьяа Хэлжин спорт орооны бүх аймгийн арслан Бадарч. Олон аймгийн Гурванболог сумын харьяа алдрын спортын ороо зэвсэг түвшний тэг 65 дугаар ангийн бүх аймгийн арслан Батэрдэн. Ховд аймгийн Дарвис сумын харьяа алдрын спортын ороо овд бүхэн дэвжээний бүх аймгийн арслан Тайван. Төв аймгийн Мөнгөмөрт сумын харьяа Дүнжингар бүхэн дэвжээний бүх аймгийн арслан Бөнгөн. Хэнти аймгийн Батчирээ сумын харьяа Хан Хэнти авраг дэвжээний бүх аймгийн арслан Хадбаатар. Өмнө аймгийн Хөрмөн сумын харьяа алдрын спортын ороо ажны бүхэн дэвжээний бүх аймгийн арслан Дарханбат. Хөвсгөл аймгийн Цагаан үр сумын харьяа Төгсгөлийн өчтөн бүхэн дэвжээний бүх аймгийн арслан Баттөвшин. Говь Сүмбэр аймгийн Сүмбэр сумын харьяа бүх аймгийн арслан Бүрүүсүрэн. Говьалт аймгийн Чандман сумын харьяа Антайшир бүхэн дэвжээний бүх аймгийн арслан Хишигбаатар. Булан аймгийн Сэлэн сумын харьяа Орхон аймгийн Хангарт спорт орооны бүх аймгийн арслан Гантөмөр. Говьалт аймгийн Халиун сумын харьяа Тантайшир бүхэн дэвжээний бүх аймгийн арслан Отгонбаатар. Баянхонгор аймгийн Баянговь сумын харьяа бүх аймгийн арслан Батамгалан. Дорнод аймгийн Цагаан овоо сумын харьяа бүх аймгийн арслан Мөнхбат. Аянгөлг аймгийн Дэлүүн сумын харьяа бүх аймгийн арслан Мустафа. Савхан аймгийн Төдөвтэй сумын харьяа алдрын спорт орооны бүх аймгийн арслан Шарван Ямбо. Дорнод аймгийн Цагаан овоо сумын харьяа бүх аймгийн арслан Ариун мөрөн. Дорног аймгийн Өсгөл сумын харьяа бүх аймгийн арслан Батцэрэг. Ус аймгийн Баруун туран сумын харьяа бүх аймгийн арслан Ганзэрэг. Өвөр ханга аймгийн Баянгол сумын харьяа алдрын спорт орооны бүх аймгийн арслан Баттөрж. Дорног аймгийн Өргөн сумын харьяа бүх аймгийн арслан Буян жаргал. Ус аймгийн Тэс сумын харьяа бүх аймгийн арслан Оргил болд. Арханга аймгийн Хашаад сумын харьяа алдрын спорт орооны бүх аймгийн арслан Мөнх Эрдэнэ. Цэлэн аймгийн Баруун бүрэн сумын харьяа бүх аймгийн арслан Тулга. Дархангуул аймгийн Шарангол сумын харьяа бүх аймгийн арслан Эрдэнэ чулуун. Ус аймгийн Өндөр хангай сумын харьяа бүх аймгийн арслан Тогтох жаргал. Хүсгэл аймгийн Их хол сумын харьяа бүх аймгийн арслан Даваа очир. Цавхан аймгийн Алдар хаан сумын харьяа алдрын спорт орооны бүх аймгийн арслан Батсүх. Цэлэн аймгийн Баянгол сумын харьяа алдрын спорт орооны бүх аймгийн арслан Ууган даваа. Хөвсгөл аймгийн Бүрэн тогтох сумын харьяа бүх аймгийн арслан Хаш Эрдэнэ. Төв аймгийн Эрдэнэ санд сумын харьяа бүх аймгийн арслан Батхуйг. Өвөр ханга аймгийн санд сумын харьяа бүх аймгийн арслан Наранбаатар. Говьалт аймгийн Эрдэнэ сумын харьяа бүх аймгийн арслан Хос баяр. Төв аймгийн Өндөр ширээ сумын харьяа бүх аймгийн арслан Хөдөр болго. Ус аймгийн Тэс сумын харьяа бүх аймгийн арслан Мөнх хоёр. Хөвсгөл аймгийн Их хол сумын харьяа бүх аймгийн арслан Сандаг дорж. Баянгөлг аймгийн Цэнгэл сумын харьяа бүх аймгийн арслан Бэрэкэ нарын зэрэг Улас аймгийн алдар султай 224 бүх барилгаар хүрэлцэн ирээд байна. Сайн барилдааны ерөнхий зэц Өвөр ханга аймгийн Баян өндөр сумын харьяат зэвсэг түвшний алдрын спорт орооны бүх Монгол улсын гавьяа тасгалжуулагч Монгол улсын арслан Хуранда Ганбаатар. Хөлийн зэц Улан аймгийн Сайхан сумын харьяат Монгол улсын нэчин Мягмарживын Болдбаатар. Хөлийн зэц Сарханга аймгийн Өндөр улаан сумын харьяа Монгол улсын нэчин Эрдэнэт дэшийн цог гэрэл. Төв аймгийн Сэргэлэн сумын харьяа Монгол улсын нэчин олон улсын хэмжээний мастер Хим эдхийн Амраа. Сайн барилдааны сасуулаар улсын тэргүүн гарында зөвлөх гарында Сэлэнбаатар, улсын тэргүүн гарында Хуранда Даваа цэрэн, улсын ахлах гарында Хуранда Амар Уйсгалан, улсын ахлах гарында Шижирбаатар. Сайн барилдааны засуулаар улсын ахлах засуул Цэрэн даваа. Улсын тонж манлай засуул улсын бүх цоллогч Монгол улсын соёлын сөтгэлтэн цог золоо. Улсын ахлах засуул Хадаа, Гомбсрон, Батэрдэн, улсын засуул Баярбат, Химбат, Дэрсүрэн, Их зэрэг, засуул Должинсүрэн, улсын дэд засуул Бүрүүдорж, улсын дэд засуул Мөнхбат. Сайн барилдааны эмчээр их хэмж клиникийн профессор Бэрэлдээсэн бо. Их хэмж улсын ахлах засуул Шарав. За бүх тайлбарлагчаар улсын тэргүүн тайлбарлагч Согтбаатар, улсын тайлбарлагч, улсын дэд тайлбарлагч Наран баяр нар ажиллахад бэлэн болсон байна. За бөгчүү засуул сэтгэл суулдаан сууг үрж байна. Саадын уртын сайхан дугаар мэдлэгээ дэвшүүлэх уран бүтээлчдийн өрөө. Монгол ардын уртын дуу эр бор харцаг цэргийн дуужгийн эрдмийн чуулгын дуучин уртын дууч мегмар дорж морин хуурч өлзий баяр. За уртын сайхан дуу Монгол ардын уртын сайхан дуу эрбор гарцэг сумэх бүхэн сайхан дугаар мэдлэгээ дэвшүүлсэн цэргийн дуужгийн хосол дуучин Өвөрхангай аймгийн Богдсамын угуул мегмар дорж морин хуурч өлзий баяр нартаа талархал дэвшүүлж уран бүтээлийн улам их хэмжилтийг хүссэн өрөөе. За өнөөдөр уламжлал ёсоор зохион байгуулж байгаа Монгол цэргийн өдөр зэвсэг түвшний 96 жилийн ой зориулсан хүчит үхийн барилдааныг үзэн сонирхоор хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт чождон танилцуулъя. Улсын хурл засгийн газрын гишүүн Батлан хамгаалахын сайд Монгол Улсын хөдөлмөрийн баатар Монгол Улсын авиа тамирчин Монгол Улсын даяар дурсгах далай даян Дархан аварга Батэрдэн Батлан хамгаалахын дэд сайд Дуламдорж Сэвсэгдүүшний Жанжин штабын дарга тэсгэгч генерал Даваа Батлан хамгаалахын яамны төрийн нарийн бичгийн дарга Хуранда Батбилэг Батлан хамгаалахын яамны стратеги төлөөлөлтийн газрын дарга бригадын генерал Сайханбаяр Сэвсэгдүүшний Жанжин штабын тэрэг үндэд дарга хошуу генерал Сүхбат Сэвсэгдүүшний Жанжин штабын дэд дарга хошуу генерал Баданбазар Батлан хамгаалах яамны гадаад харилцаа хамтын ажиллагааны газрын дарга хошуу генерал Сосор Ором Батлан хамгаалах яам Сэвсэгдүүшний Жанжин штабын газар гэлтсийн дарга генерал офицер өдөртөх хүрэлтгүүн хөндөж очид хүрэлцэн ирсэн байна. За зүүн баруун талын засуулууд байр ажиллаараа хүчит үхэн барилдааны нэгийн даваа гэлэхэд бэлэн боллоо. Зүүн талын дэргүү магнад Ус аймгийн ховд сумын Ариат Ус нуруу хэн дэвжээ Сүхбаатар аймгийн онцгой байдлын гэлтэс Human Construction компани бүх Монгол Улсын ёсолон Намсарайжвын Батсуур баруун талын дэргүү магнад Говьлт аймгийн Чондомон сумын угуул Хан тайшир бүх хэн дэвжээ Туушин компани бүх Монгол Улсын гарид Нямдоржин Ганбаатар баруун зүүн талын давар өмнө Завхан аймгийн их улсын Ариат Сэвсэгдүүшний тэг 13 дугаар анги алдар спортын ороо даян бүх хэн дэвжээний бүх Монгол Улсын гарид Батнасангийн Гончиг дамба баруун талын давар өмнө Төв аймгийн Баян Чондомон Төв аймгийн Баян хангай сумын Ариат Архангай аймгийн онцгой байдлын аврагч спортын ороо Дүнжингар бүх хэн дэвжээний Монгол Улсын зам Батцэргийн Батмөнх Улсын Арсалан Батсууртай бүхэлэг түхэн дэвжээний бүх Маймбаяр Улсын гард Ганбаатартай Ус нуур дэвжээний Гансүх Улсын гард Гончиг дамбатай алдар спорт орооны Сосор ором Улсын зам Батмөнхтэй тав хан бүх хэн дэвжээний Улаалзган Улсын зам Бүрөв сайхантай Хан тайшир бүх хэн дэвжээний бүх Дарамзагд Улсын зам Соронзон болдтой аймгийн нэчин Эрдэнэбаатар Улсын Арцбаатар шигтэй аймгийн нэчин Баасандорж Улсын арцаг зацуу ширтэй аймгийн нэчин Батамга Улсын арцаг Баасанхүйт аймгийн нэчин Дүгүрдорж Улсын арцаг Бямбужавт аймгийн нэчин Мөнх тулга Улсын арцаг Одгэрэлт аймгийн нэчин Батхүү Улсын арцаг Жаргал баярт аймгийн нэчин Давагдорж оноол таарсан байна гараарай. Эрхэм мөндөд үзэгчдээ Зэвсэг түвшний салбар үүсэж өгсөний 96 жилийн ойцруулсан Улус аймгийн алдар солтой өвчөд 224 бүхийн барилдааныг ТВ телевизийн уран бүтээлчид Монгол бүхийн өргөнөөс эх оронд яар шууд дамжуул өргөх бэлэн боллоо. Хөжид бүхийн барилдааны нэгийн давааны зүүн талын дэргүү магнад Улсын Гэрсэн Батсуур баруун талын дэргүү магнад Улсын гард Гончиг Улсын гард Ганбаатар нар зүүн баруун талын мандайлан гарч ирлээ. За Монгол цэргийн өдөр зориулсан зэвсэг түвшний 96 жилийн зориулсан Улс аймгийн алдар солтой очид 224 бүхийн барилдааныг ТВ телевизийн уран бүтээлчид Монгол бүхийн өргөнөөс шууд дамжуул өргөхөд бэлэн боллоо. За энэ барилдаан бол улс өхөн дэдэлдэг Монголын ард түмний бас хүсэн хүлээдэг барилдаануудын нэг. Улсын гард Ганбаатар Увс аймгийн баруун талын унсан Ариат бүхийн увсан ургаалын бүх улсын нэчин Эрдэнэ бэлгийн хүү сумын зан ган сүхтэй онолтой харсан барилдахаар орж эхэллээ. Улсын Расан Батсуур Архангай аймгийн Ариат бүх бүлэгтэй бичээний сумын зам айн баярыг барьцгүй тахимдаад нэхэнгүйцээлээ. Хийцтэй бас их урттай барилддаг өгтөө. Сүхбаатар аймгийн онцгой байдлын газар Human Construction компани Т цуруу компани Улсын Расан Батсуур сумын зам айн баяраар хамгийн түрүүнд учраа өхөн өдөршрөө дууллаа. Улсын Ярцаг Батар Чухбаасан дээр хоёрын барилдаа барьсан дөрөвгүй явна. Улсын зам Боров сайхан Говьлт аймгийн дэрвсэн Баритан дэшэр дэвчэнийг сумын зан хөхөөгийн дарам загттай нолдоо харсан хоёр үхийн барилдаа барьсан дөрөвгүй явна. Улсын гард Ганбаатар бүхийн увсан ургалын бүх Улсын нэчин Эрдэнэ бэлгийн хүү сумын зан ганц хоёрын барилдаа барьцуулаа салцаар явна. Улсын зам Баруун сайхан Сумын зам Дарамзагд хоёрын барилдаан барьсан дүрээгүй явна. Улсын зам Батмөнх Сэлэнг аймгийн Баруун Бүрэнс Маридөх Сумын зам Баяр хүүгийн улаан алзгантай оноолтой харсан барилдахаар орж эхэллээ. Хийцтэй бас урттай барилддаг Сумын зам улаан алзган хөлд их цэвэрхэн ордог. 2011 оны хавар Монгол өхийн өргөнд болсон 403 сумын зултны барилдаанд таарсан учраа болгоныхон хөлийг авч сарваад одоо төрүүлж байсан өдөр ус бий. Улсын гар Ганбаатар зүүн гар Сэнжигний барьсан дөрвчтэй зайчнаг сая нэг доктораа дутуудлаа. Улсын Ярцгаабатар аймгийн начин Баасандарж хоёрын барилдаан барьсадарлаа. Улсын гард Гончигдон Ховд аймгийн Ариат зэвсэгчний 110 дугаар ангийн бөх Сумын зан Сосор оромтой оноолтаарсан хоёр үхийн барилдаа барьсан дүрээгүй явна. Сосор ормын хувьд бол бас сайн барилдаж байсан бэртэл гэмтэл хамаад бас хэсэг хугацаанд бас бөхөөс өнд ирсэн. Одоо сүүлийн үед бол Монгол өхийн өргөнд болж байгаа улсын аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаанд бас сайн барилдаж байгаа Сумын зан. Улсын гард Ганбаатар Сумын зан ганц хоёрын барилдаан барьсан дүрээгүй явна. За улсын гард Ганбаатар өнөө жил сарчны баяр цэрүүлсэн үндэсний бүхийн барилдаанд бол барилдаж чадаагүй хоцорч ирсний улмаас бол одоо дөрмийн шаардлагын дагуу хасагдсан. Улсын зан Баруун сайхан Сумын зан Дарамзагд хоёрын барилдаан барьсуулаа явна. За улсын Ярцаг Маасан хуу Завхан аймгийн отхон Марита энэ дэвжээний бүх аймгийн чинь дөгөр дөржтэй оноолтой харсан хоёр хожуусан барилдаж байна. За дөгөр дөржийн хувьд улсын гард Гончиг дамбын өдөрлөгөн дор даян дэвжээн дээр бэлтгэл сургуультай хийж барилддаг. Аймгийн гарсан бэгсрэнгийн төрсөндөө бас барилдааны ур чадвар өсөж яваа юм бөхөө. Барилдааны онцлог бол сэнжигэлэг үсний марсан сууж хонгодох мөхийг бас нэлээд даамга хийдэг юм бөхөө. За улсын Ярцаг одгөрлийн барилдаан сэнжигний барьсан дөржтэй зүүн гар сэнжигний барьсан дөржсөн баруун үнсэн хоёр талаараа барилддаг. Сул их барилдаан чөвхтэй улсын Ярцаг одгөрөл зоримог дайчин барилдаантай бөхөө. Улсын Ярцаг Батулсын зүүн гар сэнжигний барьсан дөрсөн дагуулад маш ихсэн хөл хонгодоод байсан энэ дээр нь дагуулж маш их дуудж байна. Улсын Ярцаг Маасан хуу сая дөрөв хөллөө тусаад ирлээ те. За баруун талаараа давуулаад задагных нар урам дээр сатгаа бариад авсан. Сэлэнг аймгийн Жовлонц Мариата Алдар спортын ороо нэмэх улсын Ярцаг Батчрын од гэрэл давлаа. За Батлан хамгаалах сургууль бүхийн өвсөн ургаал юм бөх улсын Ярцаг улсын дөгдөх Батар чхныг давлаа. Улсын Ярцаг Маасан хуу даян дэвжээний бүх аймгийн начин төвгөр дөрж хоёрын барилдаан барьсан дүрээгүй явна. Маасан хуу арцаг барьцгүй нэг хавсраад дуудж байна. За өнгөрсөн жилийн зэргийн баярсруулсан хүчит 224 бүхийн барилдаанд улсын Ярцаг Маасан хуу улсын начин золтой урамтай сайхан барилдаж шөвгийн дөрөв төлдөж байсан санагдаж байна. Улсын Ярцаг цацавшир бүхийн барилдаанд нэгийн домод аймгийн начин за дахимдсан да. Сэлэнг аймгийн Мандалс Мариата сүлд бинд спортын орооны бүх улсын Ярцаг нэгдлийн жаргал баяр давлаа. Улсын зам Батмөнх Сумын зан улаан алзган хоёрын барилдаан барьсан дүрээгүй явна. Улсын гард Ганбаатар Сумын зан ганц хоёрын барил дээлэг үсний барьсан дүрлээ. За Батулзын Ярцаг баруун хонгодоо цацлаа. Давлаа. Ховд аймгийн зэрэгс Мариат зэвсэгчний 350 дугаар анги Монте констракшн компани улсын Ярцаг баяр хүүгийн Батулзын нэг давлаа. Саманч унгаж гүйцлээд дамжаад ард нь гарсан зүүдийн авсан аймгийн ч мөнгө тулгын гут татлаа. Давлаа. Дундуу аймгийн цагаан дэлгэрс Мариат аймгийн ч мөнгө тулгад авч улсын Ярцаг бэмбэж өвдөг ширөөдлөө. За өнгөрөгч 2016 он Дундуу аймгийн Баяр наадамд улсын начин олзог гэрлээр тав давж аймгийн начин зулыг өртсөн. Дундуу аймгийн цагаан дэлгэр сумын бүх аймгийн начин мөнгө тулгад авлаа. Магби группийн бөхөө аймгийн начин мөнгө тулга. За ээжийн талаараа болуулсан Төв аймгийн Баян өнжи улсын Мариа дэх Монгол улсын начин сегментийн гэрэл тод начинтай бас садан төрлийн холбоотой ийм бүх аймгийн начин мөнгө тулга. Говьлт аймгийн Чондомонсон Мари Тантайшир дэвжээний улсын гарид Ганбаатар давж аймгийн Сумын зан ганц хөвдөг широотлоо. За согдож мушиг адмхийн гүйцээлээ. Улсын ярцах цацав шир давж Өвөр аймгийн бүх аймгийн нэчин Батамгаа авдаг широотлоо. За холоо суугдаад мордсон аймгийн чинь тулгын барилдаа байна. Өвсгөл аймгийн Жаргалан сумын бүх аймгийн чинь Хатанбаатарын тулга улсын өсгөл өрнө чинь Отхон баярыг сая суугдаж мордоод Отхон баяр зүүн талдаа дагуулж мушгаад тогтлоо. Энийх нь өвдөгдөх өрөөгүй. За улсын гарид Гончиг дом сумын зан сосор ором хоёрын барилд элэг үлсний барьсан дүрлээ. Улсын гарид Гончиг дом бий бол сэрүү барьснаас ч одоо сайн барилдаг суугддаг хоёр талдаа лавхан суугдаж араар хашиж морддог. Хав дөрвөлжин барьснаас ч одоо сайн барилдаг юм бөхтөө зүүн талтай зүүн талдаа гутган дэгээд нэгээд Ховд аймгийн харьяа төгс сумын зан сосор оромтой өж үзэн барилдаж байна. За зүүн талдаа дагуулад мушгсан байна. Хэн энийх нь өвдөг тухай бол хүрээгүй юм байна. Улсын зам бүрв сайхан сумын зан дарам цагт хоёрын барилдаа барьсан тэрээгүй л улсын ярцаг баасан хүү сайн нэг итэд мэгт дуудлаа. Улсын гард Гончиг дом гарын талалчхаж магадгүй барьсан дөржтэй. Сүүлийн 6 жилийн улсын баяр наадам дотоо дараалан шөвгөрч барилдсан бүхэл улсын гард Гончиг домб. Төв аймгийн Заамар улсын Мария дөх Монгол улсын өсгөл өрнөчин Жанчвын Отхон баяр аймгийн чин тулган ард аваад өгтөрлөө. Улсын зам Батмаг сумын зан улаан алзган хоёрын барилдаанд зүүн талаар онцлогоо шуудагны барьсан дүрлээ. За Батмаг зан сөрөө дахимдчих үедээ. Хавдар үлжин барьснаас сугдсан барьснаас эрен дахимдах мэхийг бол тун их даамга хийдэг бүх улсын зам Батманко. Улсын ярцаг баасан хөө аймгийн чин дүүгэр дөрж хоёрын барилдаа мал ер нь гарсан цагаас хойш барьсан дүрээгүүга. Улсын чин Баян мөнхөн даванд Дорнод аймгийн Баян улс минь бүх аймгийн чин дэлгэртэй оноолт арсан. За шуудагдсан барьсан сүрээ төхөөсөн дутуудлаа. Гараа хувирлаа. Төв аймгийн Баян хангаас мөрө дүнжин гараа бүх дэвчээ Голден Американ баны Монгол улсын зам Батцэргийн Батмөнх тавж сумын зан улаан алзган өвдөг широодлоо. Баруун талдаан татвар дан авираа давлаа. Улсын чин Баян мөнхийн даванд аймгийн чин дэлгэртэй оноолтой арс хоёр үхэн барилдаа барьсан дэрээгүй жобно. Улсын чин Баян мөнх аймгийн чин дэлгэр хоёрын барилдаа барьсан дэрээгүй явна. Булган аймгийн 3 булгсан мөрөдөх Монгол улсын өсгөл өрнөч Ёндон самбу аймгийн чин сандаг өдөрч орныг давлаа. За нарын уцаар тээврээ голлоод арчиж байна. За аргагүй бас чацархаж барилдлаа да. Ёндон самбууны чин өөрийнхөө төрсөн эгчийнхэн хүүтэй таарч барилдсан байна. За ман гоё татлаа да. Ийм л их элдэвтэй уртаа явагтаа сэнжигний барьсанс хангалж урагшин гудатаа давлаа. За ямар ч хэрэн тогтож үлдэх тийм боломж болцоо байсангүй сая. Улсын ярцаг маасан хүү давж аймгийн чин дүгүр дөрж өвдөг широодлоо. За улсын өсгөл өрнө чи Ёндон самбуу улсын чин Баян мөнх нар тос бүр нэг давлаа. За сэнжигний барьсан ингээд төрсөн байна. Этээд буцаагаад урагшаанд оччихсан байна. Улсын гарид Гончиг дом сумын зан сосор ором хоёрын барилдаан сосор ором гарын гадуур нь уургалаа бариад авчтай. За улсын ярцаг ган толгойн барилдаан шуудагны барьсан төрсөн зайллаа шахадах гадуу дуудлаа. За хоёр талаараа сугтаа бариад болсон Бяртаад нэг мөшгчих үедээ. За хавирлаа давлаа. Өвөр аймгийн уян гос Мариата зэвсэг 41.7 дугаарын контейнер хаус компани улсын ярцаг хурд учрын ган толгой давлаа. Улсын гарид Гончиг дамбал сумын зан сосор ором хоёрын барилдаан баруун талаар онцлогоод элэг үсний барилдаа барилдаан үргэлжилсээр байна. Хүчтэй барьтай гаридтай бас тун сайхан тулж барилдаж байна. Сумын зан сосор ором. Үндэсний бүхийн ивент тэтгэгч Монголын хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс Монгол үйлдвэр. За Бүрэн Баатар начин гэдээс олон жил барилдсан барилдааны сурц туршлага сайтай ийм бөхөө. Булган аймгийн Монгол улсын Мари түүхийн жудо барилдааны олон улсын хэмжээний мастер UFC группийн бүх Монгол улсын өсгөл өрнөчин инх батавлаа тахимтлаа. За улсын начин Батамсрын Төв аймгийн Эрдэнэ зонсон Мари түүх аймгийн начин Идрийн Мандах хоёрын барилдаа. Хожуусан барилдаа Бүрэн Баатар начин баруун хөдийн авсанда. Нари сглаа. Нари сгаж ярагшан дэржээ суулгачих байна. Сэлэнг аймгийн баруун бронз Мария түүхийн жудо барилдааны олон улсын хэмжээний мастер улсын начин Наран цэцгийн Бүрэн Баатар давлаа. Улсын начин Бүрэн Баатар аймгийн начин буян нэмхээр сая нэг давсан. За Новс аймгийн Эргэлс Мария бүхийн өвсөн ургалын бүх улсын начин Сүхбаатарын Батсан өр давж ховд бүхийн дэвжээний аймгийн начин Пүр баяр өвдөг широотлоо. Улсын гарад Гончиг Дамбо сумын зан сосор урам хоёрын барилдаа одоо баруун талаараа золгож шуудагдсан барьснаас барилдаа үргэлжлэхээр боллоо. Улсын начин Бадамсрын аймгийн начин Мандах хоёрын барилдаа барьсуулаасалдаа явна. За Мандахын өдөс бүхийн удамтай Монгол төрийн их баяр наадам 6 удаа төрүүлж 4 удаа үзүүлсэн алдар тугч игждийн мөнгө тавраг улсын начин Баатам очир нарын одоо тумын бөхөө. Улсын начин алт уяг бүх барилдааны нэг энд домод Төвсгөл аймгийн их улс Мариат Дэлгэр мөрөн группийн бүх аймгийн начин инх мэндийн өлзий сайхантай оноолтой арчээ. Улсын гарад Гончиг Дамбын барилдаа баруун талаараа золгоод ан шуудагны барьсан дүрсэндээ. Улсын гарад Гончиг Дам сумын зан сосор урам хоёрын барилдаа баруун талаараа золгоо шуудагны барьцтай барилдаан үргэлжилсээр явна. За сумын зан өлзий сайхан зүүн талаараа сугтаа бариад авсан хашиж мордох мэхийг шус нэлийн даамга хийдэг тийм барилдааны онцлогтой бөх өөрөөсөө дээш ус улсын цолтой бөхчүүдтэй их сайн барилдадаг аймгийн начинда зүүн талдаа сугтаа бариад авсан байна мушгиж гол буцаагаад нэг араар хашиж мордох мэхийг бас гол төлөв хийгээд байдаг юм барилдааны онцлогтой бөхөө. За улсын өсгөл өрнөчин сэрэн тогтохын барилдаа элэг бүсний барьсан дөрчээ. Аймгийн начин ям баяртай өжөөсөн барилдаж байна. Улсын гарад Гончиг Дам сумын зан сосор урам хоёрын барилдаа барьцаадарлаа. Улсын өсгөл өрнөчин сэрэн тогтохоо аймгийн начин ням баяр хоёрын барилдаан мөн барьц төр тавилцлаа. Улсын начин алт уяг аймгийн начин өлзий сайхан хоёрын барилдаан дөрөв үлэн долоо барилцаад авсан өлзий сайхан зүүн талдаа их лавхан сугдаа бариад авчтай. Хөвсгөл аймгийн их улс Маридок аймгийн начин Ширнэнгийн дөрсөндөө. Улсын начин дашвук энэ барилдаан нэг энэ домондос аймгийн начин Бям донтой онолтой арс хоёр барьцуулаасалдаа явна. Улсын зан баруун сайхан баруун талдаа зайллаа. Говьлт аймгийн Даривс Маридох сумын зан дарам загттай өчүүзэн барилдаж хоёр бүхий барилд элиг үсний барьсан дүрсэн. Хөлийн цэргийн техник 119 дугаар Геомандал компани бох зан зүүн сугантан сэжээ дэмхийн гүйцээлээ гоё сэжлээ те. Хөлийн цэргийн тэг 286 дугаар Limited Motors компани болгон хан давчээний бох аймгийн начин сумын яватаа бож улсын начин баасан дорж өвдөг широотлоо. Хөлийн цэргийн техник 119 дугаар Геомандал компани бох Монгол улсын өсгөл начин лувсан дөржийн цэрэн догт аймгийн начин ням баяраар сая нэг давсан. За шуудагны явсан дүрээ төгөлөө давлаа. Мөргөд өчч байна. Алдар спортын ороо Жим Интернэшнл группийн бүх улсын гарад Гончиг Дамбо сумын зан сосор урмаар нэг давлаа. За зүүн сугандан сэжээ тонгодсон байна. Аймгийн начин сумын яват улсын начин баасан доржоор нэг давж ховролдааныг хариуллаа. Улсын зам Пүрэв сайхны барилдаан одоо шуудагдсан барьсан өрж барилдах гэж байна. За ингээд өрж бод буцаага зайлж одоо барьс адрахаар болж явах шивтэй үндсэн дэлэг үсэнжигний барьцтай. Улсын чин алт уяг аймгийн чин улсын сайхан хоёрын барилдаан улсын сайхан зүүн талдаа сугадаад бариад авсан барьцтай барилдаан үргэлжилсээр явна. Улсын чин даш аймгийн чин Бямдан хоёрын барилдаа элэг үсний барьсан төрлөө. Өвөрнг аймгийн улсын эсэм мөрөдөх улсын чин Лутын Бацаргийн барилдаан сая дэлгэцэн зурвсгоор өнгөрлөө. Улсын чин Бадамсран аймгийн чин Манд хоёрын барилдаан барьсуулаа явна. Улсын чин Бачулуун Увс аймгийн Ховдсон мөрөд бүхэн Увс нуургалын бүх аймгийн чин лам хүүтэй онолтаарсан лам хүү илэг үсний барьсан дөржтэй. За зүүн талдаа сугадаа бариад авсан. Төрүүнээс хойш зүүн талдаа сугадсан барьцтай барилдаан үргэлжилж байгаа. Улсын чин Алт уяг аймгийн чин улсын сайхан хоёрын барилдаан. Улсын чин Лутын Бацаргийн барилд элэг үсний барьсан дүрчээ. Өвөрнг аймгийн улсын эсэм мөрөдөх улсын чин Лутын Бацарг бүхийн удамтай өвөө нь Монгол улсын чин Санжижмийн сугар 1962 онд дархан авраг төвдөн доржоор тав давж Монгол улсын нэгэн золыг өртөж байсан бүхэн байсан. Улсын зам Бүрэв сайхан сумын зам Дарамзагд хоёрын барилд одоо шуудагны барьсан дүрч барилдах гэж байх шивтэй. Баруун талаараа золгоо шуудагны барьсан дүрлээ. За Бүрэв сайхан зааны барилдааны онцлог бол ер нь шуудагдсан барьсанаас их сайн барилдаг гэдгийг үсэн. Бүхий өрөөнийхэн бол сайн мэдэж байгаа. Сүхбаатар аймгийн Мөнх хаанс мөрөд хөлийн зэргийн тэгнэг 146 дугаар анги их модон компани бүх улсын чин Болдбаатарын Бачаргал давж аймгийн чин Батэр тэнэвдэг широодлоо. За хүчтэй барьтай заантай бас сумын зан Дарамзагдын бол тун сайн тулж барилдаж байна. За улсын чин алт уяг аймгийн чин улсын сайхан хоёрын барилд элэг үсний барьцтай барилдаан үргэлжилсээр явна. Улсын чин дэлгэр сайхны барилдаан барьсан дрэгүү жумна. Улсын чин шинэ баяр бүхэн барилдааны нэг энэ даван Дархан аймгийн чулуу утсан мария төхүүлэх дэвжээний аймгийн чин Чин Бат онолтаарсан. За Чим өдөржин чин баруудын авсан да. Сайхан баруудын авч балалдлаа. За Бүрэв сайхан зан шуудагцсан маршин урдууран толгой зөрүүлээ тойруулж хадатлаа дутуудлаа. За давхар ингэж баруун талдаа буцаага зайлчих үедээ Бүрэв сайхан зан. За өргөлөө. За өвдгөөрөө тулж их л сайн хамгаалж байна сумын зан Дарамзаг. За одоо шуудагныхаа барьсыг алдаж хөндлөндөө ирчиж байна. Хөлийн зэргийн тэгнэг зөн нэгдүгээр нүү бариграас компани бүх улсын зам Бүрэв сайхан давж сумын зан Дарамзаг давдаг широодлоо. Өвөрнг аймгийн улсын эсэм мөрөд хилчин мэнд спортын орооны бүх улсын чин Лутын Бацарг давлаа. Улсын чин даш аймгийн чин Бямдан хоёрын барилдаан барьцаарлаа. Улсын чин Бадамсран аймгийн чин Манд хоёрын барилдаан барьсан дрэгүү жумна. Улсын чин Алт уяг аймгийн чин улсын сайхан хоёрын барилдаан барьсуур тавилцаад байгаа. Бадамсран чин аймгийн чин Мандах нар баруун талаараа золгож шуудагдсан барьсан дүрлээ. Мандах баруун талдаа давуулах гээд дутуудсан. Бадамсран зөрүүлээ толгойг нь мөчкөн давуулаа бариад авлаа да. Аймгийн чин Мандах хувьд саралтай жацтай аймгийн чин улсын чин Бадам очир начинтай бол ерөнхийдөө биеийн хийц галбираар ус их төстэй ийм бөхөө. Улсын чин Алт уяг аймгийн чин улсын сайхан хоёрын барилдаа элэг үсний барьцтай барилдаан үргэлжилсээр явна. Зүүн талдаа нааж итлээ. Улсын чин шинэ бирийг аймгийн чин Чимбат. Чимбат хэрэн сүүлийн үед их сайн барилдаж байгаа аймгийн чин сугацсан барьснаас тэр хөнтөр сүүлэх мэхийг ус мэдэн даамга хийж барилдаад байгаа бөхөө. За Өвөрханга аймгийн тарагдсан Мариат их Монголын өвчтөн бүхийн дэвжээний бүх аймгийн чин Бямдонид улсын чин Дашаар нэг давлаа. За Бямдонд өлөл аврагын төврийн дэ сургуулийг төгсөж гарсан юм бөхөө. Хиевахтай бас их нэг төврэлтэнтэй юм аймгийн чин. Сэлэнг аймгийн сайхансан Мариат таван хан бүхийн дэвжээний бүх улсын чин дэлгэр сайхан даваа тогтоорлоо. За өнөөдрийн барилдаан тусал их дээгүүр барилдах болов уу гэж харж байсан улсын чин даш сая нэгийн даманд төвшрөөдлөө. За хоёр бүхийн барилдааныг одоо удаан ашруулсан байдлаас харуулах гэж байх шиг байна. За баруун талдаа баруун өвдгөөр нь араар нь хашаад мордсон байна. За хурцарсан Мөнгөнбаатарын барилд элэг үсний барьсан дөрсөн аймгийн хурцарсан ган ямтай Хэнти аймгийн Жаргал сумын бүх аймгийн чин дэчин жирэмэд оноолтаарс хоёр бүхийн барилдаа барьсан дэрээгүй явна. Улсын чин Бадамсран аймгийн чин Мандах хоёрын барилдаа бас нэлээд удаа аширч байна. Улсын чин Бачилуун аймгийн чин Хамхүүтэй хүж үзэн барилж байгаа. Хамхүү зүүн талдаа сугадлаа да. За Бачилуун ч өөрөө бяртай сайнсан боловч тэгээд ойролцоо дуухал газарлаа да. Улсын чин Бачилуун аймгийн чин Хамхүү хоёрын барилдаан. За Сэнжигний ерсэн такимдаа дөргсөн суулгачлаа. Говьлт аймгийн Жаргал унсан Мариат хөлийн цэргийн дэг 253 дугаар анги UB Oil компани Электриком компани бүх улсын чин шинэ үеэр давж аймгийн чин Чинбат өвдөгчрөөдлөө. За Өвөрханга аймгийн үжирсэн Мариат сэвсгчний 120 дугаар ангийн бүх улсын чин Чимэд дөрж нэг давлаа. Улсын чин алт уяг аймгийн чи улсын сайхан хоёрын барилд элэг үлсний барилцтай барилдаан өргөнжсээр явна. За энэ аймгийн хурцарсан номын далайгийн барилдаан аймгийн чин Зогтуу эртээ оноолтаарсан Зогтуу Баатартай оноолтаарсан барьсуулаас алдсаар явна. Баян аймгийн Баян болгосон Мариат хөлийн цэргийн техник 198 дугаар анги 94 компани бүх аймгийн хурцарсан болтын Эрдэнэ хүү давлаа. Улсын чин Бадамсран аймгийн чин Мандах хоёрын барилдаан бас нэлээд удаа аширч байгаа. Одоо аймгийн чин Мандахын талаар айлцах хөрсөө сонгож урилдахаар боллоо. За Мандах шууд өгсөн барьсан айлцах хөрсөө сонгож урилдаж байгаа. Улсын зүүнийхээ барьцыг алдсан давууллаа. За сугтаа бариад авсан зайлж мушиглаа. Зүүн талдаа зайлж мушиглаад туудч байна аймгийн чин улсын сайхан улсын чин алтан уйгийг. Аймгийн хурцарсан номын далай аймгийн чин Зогтбаяр хоёрын барилд элэг үсэнжигний барьцтай барьцадарлаа. Улсын чин Бадамсран зайн хурцарсан Мөнгөнбаатар толгойг нуруулсан барьсан сургууль гудатаа дэвдэглүүллээ. Алдар спортын хороо ингүү дөлгөн баны бүх аймгийн хурцарсан Мөнгөнбаатар давлаа. Сүхбаатар аймгийн асгацсан Мариат бүхэнжлөө төрөлдааны олон улсын хэмжээний мастер аймгийн хурцарсан Баяр сайхны Бачиргалын барилдаан дэлгэцний 100 гардал байрлалтай хүж үзэн барилдаж байна. Аймгийн чин Инксар уултай хүж үзэн барилдаж байгаа. Хурцарсан ган юм аймгийн чин дэчин жирэмэд хоёрын барилдаан ч мөн талбай голж явна. За аймгийн хурцарсан тангад аймгийн чин төр болд хоёрын барилдаан барьцуулаасалдаа явна. Аймгийн хурцарсан Сүхбаатын даванд аймгийн чин гүр өргөчаатай онолтаарсан элэг үсний барьсан дүрсэн харагдлаа сая. За хурцарсан ган тулгын даванд аймгийн чин Батуягтай онолтаарсан гарын талаллаа хурцарсан тангад. За ингэж байгаа сөрөө дахин дчих үедээ. Улсын чин алт уяг аймгийн чин улсын сайхан хоёрын барилдаан зүүн талаар онцлогоо шууд өгсөн барьсан дүрлээ. За Булган аймгийн ярсан Отхон Баатрын барилдаан байх шиг байна. Зүүн талаараа давуулаа зодогных нь 10 метрээс атгаа бариад авсан барьцтай барилдаан үргэлжилсээр явна. За гарын нургуулсан барьсан урд дураа өнтөрч гүйлгээд барьц дарлаа. Улсын нэчин алтан уяг аймгийн нэчин өлцгийн сайхан хоёрын барилдаа одоо шуудагдсан барьцанаас баруун талаараа золгож өрөлдөх гэж байх шиг байна. Улсын нэчин Бадамсран аймгийн нэчин Мандах хоёрын барилдаан дөрвөлжин золгоо барьцаад авсан. Зэвсэг төчний 96 жилийн он наримжит Улс аймгийн алдар султайчид 224 бүхийн барилдааны нэгin даваар үргэлжилж байна. Хурцарсан Бачиргал энэ даваанд аймгийн нэчин инх саруултай барилдаж байгаа. За тангадарсан гарын таллаад байна ингээд төсөө дахин төчхөж ус магадгүй барьсан дөрсөн. За суугдсан барьсаас нэг өндөр зүйлэх гээд одоо үчвэн аймгийн ярсан Бачиргал. Увс аймгийн ховдсон барь тухайн аймгийн нэчин лавг сэрэнгийн инх саруултай үж үзэн барилдаж байгаа. За шуудагдсан барьсан дахин даа дайрсан давлаа. Увс аймгийн малчинсан Марият. Намир гэмбаны бүх аймгийн хурцарсан оюуны ган тулга давж аймгийн нэчин Батхуйг өвдөг широодлоо. Улсын нэчин Бадамсран аймгийн нэчин Мандахыг зүүн гартлаараа толгойг нургалаа бариад авсан барьцтай барилдаан үргэлжилсээр байна. Бадамсран начингийн барьс барилдааны онцлог бол тумбраа итсэн барьсанаас өргөх мэхийг ус мэлийн даамга хийдэг бөхөө. Улсын нэчин алтан уяг аймгийн нэчин өлцгийн сайхан хоёрын барилдаан барьцаад орчээ. За гарын талсандаа дахин тлаа төрөв нийлэнгээ дахин төчхмаар байсан. Говьлт аймгийн зээлсэн барь тан тайширдэ бичээний бүх аймгийн хурцарсан дамбын тангад аймгийн чинь төр болдоор нэг давлаа. За улсын баяр наадам тус хэд хэдэн чудаа бас 3 давж байсан бүх аймгийн хурцарсан дамбын тангад. Улсын нэчин алтан уягийн барилдаан зүүн талаараа золгоод давхар шуудагны барьсан дүрлээ. Аймгийн нэчин өлцгийн сайхантай өч үзэн барилдаж байгаа. За толгой зөрүүлээ улсын нэчин алтан уяг. За бүхэн аймгийн алдар хаансан Мариат зэвсэг 41.7 дугаар анги Санда группийн бүх улсын нэчин Бадамсран давж аймгийн нэчин Мандах унлаа. За улсын нэчин алтан уяг аймгийн нэчин өлцгийн сайхан хоёрын барилдаан зүүн талаараа дөрвөн золгоо шуудагны барьцтай барилдаан үргэлжилсээр юм барьцаадарлаа. Нэлээд бас хүч явсан барилдаан болж өгөх шиг байна. Барилдаан талбарт Булган аймгийн 3 булгсан Мариа Тух аймгийн арсан Алтан гэрлийн Отхон Баатрын барилдаан Сэнжигний барьцтай барилдаан үргэлжилсээр явна. За Говьлт аймгийн Сээлсэн Мари тан тайшир дэвчээний аймгийн нэчин Ариун Баатар давлаа. Аймгийн хурц арсан Ариун бэлгээр давж байна хурц арсан. Аймгийн нэчин Ариун Баатар. Үндэсний бүхийн ивент тэтгэгч Монголын хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс Монгол үйлдвэр. Нийжэлсрэн энэ даваанд Савхан аймгийн досон цэнгэлсэн Мариат Идэр андууд компани аймгийн нэчин мөнгө цэнгэлийн амар санаа хоёрын барилдаан зүүн талаараа золгоо шуудагны барьсан дүрлээ. За амар санаа гээд бас аралтай ажистай барьтай аймгийн нэчин аймгийн урсарсан ган юм аймгийн нэчин дэчин жирэмд хоёрын барилдаан барьсан дүрээгүй явна. Аймгийн урсарсан ичид сүрэн аймгийн нэчин амар санаа хоёрын барилдаан зүүн талаараа золгоо зүүн талдаа маш их давлаа. Зэвсэг төчний 1.7 дугаар анги Идэр Интернэшнл компани, Идэр андууд компани бөх аймгийн нэчин мөнгө цэнгэлийн амар санаа нэг давлаа. Өмнө аймгийн хурц орсон мижи сөрөн өвдөг шөрөөдлөө. За шуудагцсан барьсан сомдолдуулаад үрээ дайрчихж байна. Аймгийн хурц орсон Сүхбат тавж аймгийн нэчин гүр өргөч авдаг шөрөөдлөө. За алтан уяг хутгаа дайрсан давлаа. За олон жил барилцсан аргагүй бас туршлага зааж байна. Дундуу аймгийн Эрдэнэ долоос мөрөө тонцгой байл ерөнхий газрын аврагч спорт орооны бүх улсын нэчин алтан уяг аймгийн нэчин өлцийн сайхнаар нэг давлаа. Аймгийн гарсан Баатарч бүх барилдааны нэг энд банд аймгийн нэчин баасан живтэй онолтой арсан баасан жив ерэн зоримх яваад барилдчих гэсэн бодолтой байх шиг байна. Аралтай бартай бас аймгийн нэчин баасан жив. Аймгийн хурц орсон Батчаргал энэ даванд аймгийн нэчин ингэсэр ултай хөгжүүлсэн барилдаж байгаа баруун талаар онцлогож шуудагдсан барьсан дүрч барилдахаар боллоо. Аймгийн хурц орсон ган нэм аймгийн нэчин дэчин жирэмэд хоёрын барилдаан зүүн талаар онцлоглоо. Дан шуудагны барьсан төрлөө. Сааган нэмэрсэн шуудагсан барьсан шигшээд өргөсөн. Сайн Булган аймгийн орсон Бат Эрдэнэ барилдаа алиг бүсний барьсан дөрсөнд аймгийн нэчин Даштон довтой хөгжүүлсэн барилдаж байгаа. Булган аймгийн 3 булгсан барилт эвсэг төчний тэг 65 дугаар анги Хишиг өрөмөн индустриал компани Булган ангаа дэвчээний бөхөө. Аймгийн нэчин Даштон довтой алиг бүсний барьсан барилцаад авсан байна. За Наранга аймгийн орсон Баатарч аймгийн нэчин Баасан жив хоёрын барилдаа барьсан дөрээгүй явна. Говьсомбор аймгийн Эрдэнэ аймгийн орсон Боров сөрөмбөг юм барилдаан нэг энд банд аймгийн нэчин Очбаттай онолтой арсан хоёр өх юм барилдаан Сэнжигний барьсан дүрлээ. Аймгийн орсон Балганы Хишиг Баатар энд банд аймгийн нэчин Ганзаятай онолтой арсан барилдахаар орж эхэллээ. Хөлийн зэргийн дэг 253 дугаар анги Эрчим хүчний Электриком компани бүх аймгийн орсон Хишиг Баатар. Бариа зөрөн дээр бас мэдэн салхитай барилдадаг сугдсан барьснаас мэдэн тонгордог араар хашиж мордох мэхүүдийг бас мэдэн даамга хийдэг юм онцлогтой бөхөө. Говьсомбор аймгийн орсон Боров сөрөн аймгийн нэчин Очбат хоёрын барилдаа барьцуулаад салсаар л явна. Хорс орсон Батчаргал аймгийн нэчин ингэсэр бол хоёрын барилдаа баруун талаар онцлогоо шуудагны барьсан дүрлээ. За горц орсон ганны баруун талдаа хайвэрсэн тал дээр дангаж такинда дутуу удлаа аймгийн нэчин дэчин жирэмдэ. За дэчин жирэмдийн аав нь бол аймгийн нэчин золтой төмөр сүх гэж бүх байдаг. Хэнти аймгийн жаргалтгаансан Мариат. За өвөө нь бол Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаансан Мариат бүх аймгийн орсон Балжин Нямбогийн Чогсом гэж одоо аймгийн орсон байсан. Аймгийн орсон Боров сөрөн аймгийн нэчин Очбат хоёрын барилдаан Сэнжигний барьсан дүрлээ. Аймгийн орсон Баарангийн Отхон Баатар бүх юм барилдааны нэг энд банд Арханга аймгийн Өлзий сүмийн бүх аймгийн нэчин Отхон Баттай онолтой арсан хоёр бүх юм барилдаан барьцуул асалцаар явна. За нам аймгийн орсон Баттавшин аймгийн нэчин Улус сулд хоёр юм барилдаа алиг бүсний барьсан дүрлээ дээ. Аймгийн орсон Гандамар энд банд аймгийн нэчин мөнгө тогтохтой онолтой арсан. Савхан аймгийн тосон цэнгэлсэн барилд бүх аймгийн нэчин Жоожил сөрөнгийн мөнгө тогтохын хувьд сайн барилдадаг аймгийн нэчин. Аймгийн орсон Бадарч аймгийн нэчин Баасан жив хоёр юм барилдаа алиг бүсний барьсан дүрлээ. За Бадарч арсангийн онцлог бол өөрөө зүүн талтай 90 бяртай сайн барилдаж байгаа бөгтөө. Улс аймгийн алдар султай бөгчүүдийн барилдаанд бол жигд сайн барилдаж байгаа. Улсын баяр наадамд одоо 2 удаа 4 удаа буж 5-ын даваанд өвдөг шөрөөдсөн бөхөө. Журам ёсоор тэгээд журам биелүүлэхгүй барилдаанаас гасан шүү. За тийм учраас өвчүүд наашаа суугаарай. Яагаад тэр хойш В хэсэг рүү орцоогоод байгаа. За согцсон барьсан сөнтөр суулаад амжаад ард нь гарлаа. Дахинтлаа. За Өвхөн аймгийн досон зэнгэлсэн Мариата Даян дэвжээний аймгийн нэчин мөнгө тогтох давж аймгийн арсан ган дамар өвдөг широодлоо. Төргөн шуурхай шаламгай сайхан барилдаантай Богтой аймгийн нэчин мөнгө тогтох. Ер нь бүхий орхойтнууд бол мөнгө тогтохыг аймгийн начин золоор тогтохгүй бөхөө гэж дүгнэлдэг. За ган нямарсан мордлоо мордоо төрсөн давлаа. Овс аймгийн өндөр ангайсан Мариат Монгол улсын гавьяа тамирчин улсын зан Гамбалдын хүү аймгийн урсгалсан ган ням давж аймгийн нэчин дэчин жирэмэд өвдөг широодлоо. За Өвхөн аймгийн их улсын бүх аймгийн нэчин доёд дорж аймгийн арсан Отхон Баатараар нэг давлаа. 80 бүх хин дэвжээний бүх аймгийн нэчин зэнгийн доёд дорж аймгийн арсан Отхон Баатараар давлаа. За Д сектор, Б секторын араар нь одоо арын 3-ыг нь төгчөө сууна гэж байгаа шүү дээ. Одоо зарим нь Т хэсэг рүү, зарим нь В хэсэг рүү. Аймгийн арсан мөнгөн аймгийн нэчин галдан загт хоёрын барилдаанд албай гололж байна. За тэр буян жаргал өөр хэн байгаа юм? Манаас бус В хэсэг сууж байгаа бүх хөгчүүд болсон шүү. Дахин дахин ингээд журам жирчээд байвал барилдаанаас насан шүү нөхдөө журам гацсан байгаа шүү. Аймгийн Арслан Батамгадан аймгийн Нэчин Бат хоёр. Төв аймгийн мөнгөн мөрсөн Мариата дүнжин гараа бүхэн дэвжээний аймгийн арсан Жатанбагийн мөнгөн аймгийн нэчин галдан загт хоёрын барилдаа зэнжигний барилдаа талбай гололж байна. За аймгийн арсан Хашватын барилдаа байг шиг байна. Элэг үсний барьсан дөржтэй. Булган аймгийн хутаг өндөрс Мариат Булган дэвжээний аймгийн арсан Хашват аймгийн нэчин ширнэнтэй өч үзэн барилдаж байгаа юм байна. Хоёр бүхэн барилдаа барьцаадарлаа. Аймгийн арсан Хишиг Баатар аймгийн нэчин ган заяа хоёрын барилдаа элэг үсний барьсан дүрлээ. Зэнгэр зөдөг зэнгэр шуудагтай барилдаж байгаа аймгийн арсан Хишиг Баатар. Бариа зэрэн дээр бас сүрхий салхитай барилдадаг юм богтой. Аранга аймгийн арсан Баатар шүүх юм барилдааны нэгэн даванд аймгийн нэчин баасан живтэй ноолтой арсан дэлгэцний зүүн гар талд барилдалтай хоёр бүхэн барилдаа элэг үсний барьсан дүрсэн. Хашват арсан аймгийн нэчин ширнэн хоёрын барилдаа одоо харин баруун талаараа золгож урилдахаар боллоо. Хашват арсангийн бас баруун талдаа хавирах мэхийг усмын даамга хийдэг юм барилдааны онцлогтой бөхөө. Хавирах сүүлэх мэхүүдийг ус голдол хийдэг. За баруун талдаа хутгасан дутуудлаа. Ширнэн хутгаа дутуудлаа. За согдож мушиглаа. Хашват арслан. Аймгийн арсан Баарангийн Отхон Баатар энэ даванд аймгийн нэчин Отхон Баттай өж үзэн барилдаж байгаа. Амнаг аймгийн арсан Дархан Бат Дундав аймгийн Эрдэнэ далайсан Мариат Амнаг аймгийн онцгой байдлын газрын бүх аймгийн нэчин инх болттой өж үзэн барилдаж байна. Хөвсгөл аймгийн их улсын Мариат Хөвсгөлийн хүчтэн бүхэн дэвжээний бүх аймгийн нэчин инх мэнтийн ширнэн аймгийн арсан Хашватаар нэг давлаа. За Хишиг Баатар арслан аймгийн нэчин ганц хоёрын барилдаан зүүн талд авираа дутуудлаа. Аймгийн арсан Боров сүрэн аймгийн нэчин Очват хоёрын барилдаа мөн элэг үсний барилдаа барилдаан үргэлжилсээр явна. За Хөвсгөл аймгийн их улсын Мариат аймгийн нэчин ширнэн аймгийн арсан Хашватаар даваад орж байна. Хишиг Баатар зүүн талдаа согдож мушгаа дутуудлаа. Ахиад ч сайжаад мушгиж хожиж магадгүй барьсан дүрсэндээ. Аймгийн нэчин Гамзэр. Аймгийн арсан Мустафа аймгийн нэчин Баяр жаргал. Аймгийн арсан Шарван аймгийн нэчин Оргоо. Аймгийн арсан Ариун Аймгийн арсан Баттөвшингийн барилдаа элэг үсний барьсан дүрчээ. Хөлийн зэргийн дэг 257 дугаарын Хөвсгөл эрчим хүч компани бүх аймгийн арсан Баттөвшин зэнхэр зөдөг улаан шуудагтай барилдаж байгаа. За аймгийн арсан Бат Эрдэнэ Дундав аймгийн Дэрэнс Маридох аймгийн нэчин Санжаагийн Даштондов хоёрын барилдаа барьцадарчээ. Хөвсгөл аймгийн цагаан урсан Мариат хөлийн зэргийн дэг 257 дугаарын Хөвсгөл эрчим хүч компани аймгийн арсан Баттөвшин давж аймгийн нэчин улс болдов төгшрөөдлөө. За Болгоны Бат Эрдэнэ арсан аймгийн нэчин Даштондов хоёрын барилдаа одоо зүүн талаараа золгож шуудагдсан барьсан дүрч барилдахаар боллоо. За илья давлаа. Зэвсэг төчний тэг 65 дугаар анги Хишиг Арвин Индустриал компани болон Анга Давчэний аймгийн Арсан Бат Эрдэнэ давж аймгийн начин Дашдан давдаг широодлоо. За энэ Баян Онгор аймгийн Арсан Батамгалан Төв аймгийн Батсан бүрс мөрөд аймгийн Чин Батагийн Батбаяр хоёрын барилтаа баруун талаараа дөрөв үлэн золгоод элэг үсний барьсан төрлөө. Цаашаа арсан барилалтай зэнгэр зүтг зэнгэр шуудагтай барилдаж байгаа Баян Онгор аймгийн Баян говьсмын бүх аймгийн Арсан Батбаярын Батамгалан. Баян Онгор аймгийн Арсан Батамгалан давж аймгийн Чин Батбаяр өвдөг широодлоо. Аймгийн Арсан Дарханбат аймгийн Чин Энколд хоёрын барилдаа элэг бүсний барилдаа барилдаан өргөнжсээр байна. За Баатарч арсан зүүн талаараа зургаа шуудагны барьсан дүрсэндээ түрээд хөөрсөн. Харанга аймгийн Арсан Баатарч аймгийн Чин Баасан жив хоёрын барилдаа анхлагдлаа. За Дорнод аймгийн Цагаан болсон мөрөдөх аймгийн Арсан Баруучийн Мөнхбатын даванд аймгийн Чин ган зэрэгтэй ноолтой арсан барьцлаа салдаа явна. Дорнод аймгийн Хөлөнбөр сумын бүх аймгийн Чин ган зэрэгтэй. Ховд аймгийн Даривс Мариц зэвсэгч 32 дугаар анги Бүрдэн говь группийн бүх аймгийн Арсан Балдэр жамцын 50 давлаа. Өвнөг аймгийн бүх аймгийн чинь төгсдөлгөн өвдөг широодлоо. Аймгийн Арсан Отхонбаатар аймгийн чинь Отхонбат хоёрын барилдаа барьсан дэрэгүү жобно. Аймгийн Арсан Мөнгөн аймгийн чинь Галдан зогт хоёрын барилдаа баруун талаараа золгоо шуудагны барьсан дүрлээ. За Дорнод аймгийн Арсан ариун өмөрөн баруун талдаа нэг зайлж хавираад дуудлаа. Аймгийн чин ган золбоотой барилдаж явах шиг байна. Завхан аймгийн Сонгонс мөрөдөх аймгийн чин Батбадралын ган золбоотой барилдаж байгаа. За тахиндсан дагуулад хөмрөсөн боловч таасангүй. Өвөрхөн аймгийн Баян голс мөрөд зэвсэгтчний 120 дугаар ангийн бүх аймгийн Арсан Батсүхийн Батторж давлаа. Аймгийн Арсан Батторж аймгийн чин цогцсон бүрээр нэг давлаа. Хэлийн зэргийн тэгнэг 198 дугаар анги Гэрэл Тимпс компани бөхөлөгтэй бичээний аймгийн Арсан Бадарч аймгийн чин Баасан живар нэг давлаа. За Дорнод аймгийн Арсан Мөнхбат аймгийн чин ган зэрэг хоёрын барилдаа барьсан дөрийг юу ган зэргийн онцлог бас хөлд ордог мэгтэй. Баруун зүүн хөлд тун цэвэрхэн үржигдэг юм бөхөө. За Дорнод аймгийн Арсан Мөнхбатын хөлд бие ярьж жигч бас их барилдаанч нэгт барилдаантай удах тусмаа бас их чангарч барилдаг юм бөхөө. Морин дил дээр салхи сөрөг хурлах Монгол хүү уул ус уяртал урт энэ дүү хадаан шуранхайлж уудамталд эр өсөж хүн боллоо хэмээн зарлана. Дэлхийг байлдан дагуулж явсан хүчирхэг монголчуудын удам бид өөрсдөө бүтээсэн бүхнээрээ бахархаж хуудлан дэвжих үндэстэй. Үндэсний манлай үйлдвэр Арвайн үндэс Монгол үйлдвэр. Сая тойруулаад нэг алсын зүүнний барьсан дүрээд алдаж байна. Аймгийн Арсан Мустафа эндаванд аймгийн чин Баяр жаргалтай онолтой арсан хоёр үхэн барилдаан барьсуулаа салдаа явна. За буруу өсөрөн гарсан аймгийн чин Очботыг зүүн талдаа суугдаж барьж бариад авлаа. Бяралхаж барилдах гэдэг шиг байна. За Чэжин сөхөдний хавирч ус магадгүй Очбот зүүн талдаа хутгаа дөөрөн гიშгэл алдаад унлаа. Говьсөнбөр аймгийн Ариат Борхон өргөө компани бүх аймгийн Арсан буруу өсөрөн давж Ховд аймгийн бүх аймгийн чин Очбот тавдаг широодлоо. За суугдсан сурагчаа өнтөрч мушгаа давж байна. Хэнти аймгийн Батчир элсэн Мариат зүүн бүсийн цахилгаан дамжуулах сүлжээ компани бүх аймгийн Арсан Бачиргалын Хатбаатар давлаа. Аймгийн Арсан Хатбаатар аймгийн чин пүр бүдэр чорныг давж байгаа юм байна. За Атганбаатараас мордлоо. Дагуулад хөмөрсөн боловч өөрөө барьцаа алдаад орон орж унж байна. Говьлт аймгийн Халиун үнсэн Мари Талдар спортын ороо хан тайшир дэвчээнийх аймгийн Арсан Баарангийн Отгонбаатар давж аймгийн очин Отгонбаатар төгшрөөдлөө. Говьлт аймгийн Жондомонс Мариат Хилийн цэргийн дэг 253 дугаар анги Электриком компани бүх аймгийн Арсан балганы Хишиг Баатар давлаа. Савхан аймгийн бүх аймгийн очин Ганзая төгшрөөдлөө. За аймгийн Арсан мөнгөн аймгийн очин Галдан зогт хоёрын барилдаа удаа ширж Галдан зогтын талаар хаялцах барьсыг сонгож барилдаж байгаа юм байна. Дорнод аймгийн Цагаан болсон Мари зэвсэгчний 327 дугаар ангийн бүх аймгийн Арсан Бүрөвчмийн Мөнхбат энэ даваанд аймгийн очин ган зэрэгтэй хөгжүүлсэн барилдаж байгаа. Аймгийн Арсан мөнгөнөөс хаялцах барьсыг сонгож барилдаж байна. Аймгийн очин Галдан зогтоо. За мөнгө арсан бол өөрөө бас олон жил барилдсан барилдааны сурц туршлага сайтай бөхөө. За эрхэм баяр аврахтай лодог шивийн дэ сургуулийг нэг анги төгсөж байсан ийм хоёр бөхөө. За аймгийн Арсан Дарханбат аймгийн очин Энкол хоёрын барилдаан барьцаадраад одоо эргээ баруун талаар онцлог шууд өгсөн барьсан дөрж барилдахар боллоо. Аранга аймгийн Арсан мөнгө хөрдөн бүх юм барилдааны нэг юм домонд Өврөнг аймгийн бүр төсмийн бүх аймгийн очин ган зэрэгтэй оноолт арс хоёр их юм барилдаан барьсан тэрээгүй явна. Монголын үндэсний бүхийн холбооны албан ёсны түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Монголын үндэсний бүхийн холбооны албан ёсны түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Аймгийн Арсан Дарханбат аймгийн очин Энкол хоёрын барилдаан барьцаадарлаа. Дорногов аймгийн Өвсгөлсөн Маридох аймгийн Арсан Батцэргийн барилдаан ажиллах долоо тал байгуулж байна. За Увс аймгийн Дэсмийн бүх аймгийн очин Ламагийн Балдаржтай ноолтой арчээ. За Балдарж бол өөрөө барилдааны онцлог бяртай, суур сайтай сайн барилдаж байгаа аймгийн очин. За сугдаа бариад авсан да Батцэрэг Арслан. Дархан Батарсан зүүн талтай бөхтөө зүүн талдаан зайлаад ус буцаагаад тутгах гэж магадгүй барьсан дөрсөн. Зайлаа тойруулж хадагцсан давлаа. Өмнө аймгийн Хөрмөнс Мари таван толгой компани Хүчи спорт орооны бүх аймгийн Арсан Дархан бат аймгийн очин Энколдор давлаа. Дорногов аймгийн Өргөнс Мари хутагтын өвчтөн бүхийн дэвчээнийх аймгийн Арсан Буян жиргэл давж аймгийн очин Аранга аймгийн Арсан мөнгө хөрдөн аймгийн очин ган зэрэг хоёрын барилдаан барьсан дөрээгүй жобоно. За энэ оргил болдарсан гэмрэлдээ маань элийг үсний барьсан дөрсөн. Ховд аймгийн Манхан сумын бүх аймгийн начин отхон зооштой оноолтой харсан да. Оргил улдарсан ингэж бодос өмсч гэж магадгүй барьсан дөрсөн хийцтэй бас их уран барилдаантай өгтөө. Төв аймгийн Арсан мөнгөн аймгийн начин галдан зогтоос аялцах барьсыг сонгож өрөлдөх гэж байна. Аймгийн Арсан тулгын даваанд аймгийн начин адсын яатай оноолтой харсан хоёр бүхэн барилдаан барьсан дэрээгүй жумна. За нэм сайхны барилдаан болоод нэм сайхан баруун талдаан давуулаа бариад авсан. Ган зэрэг начин өнтрөө дамжаад ард нь гарсан. Алсын зөвний барьсан тойруулаад бариад авсан да. За баруун талдаа хөмөрлөө. За аймгийн араас Эрдэнэ жилуунтай барилдсан байна. Аймгийн начин нэм сайхан. Аймгийн гарсан даваа очор Төв аймгийн Баян Жандман сумын бүх аймгийн чин инк баттай өжсөн барилдаж байгаа. За энэ гарын таллаа Батсах Барслангийн барилдаан байх шиг байна. Тойруулаад уралсын сувны барьсан дүрлээтэй. Овс аймгийн Малчин сум Ария төхө аймгийн чин Төвдөн дөржийн Адсия давлаа. Сэлэнг аймгийн Баруун Бүрэн сумын бүх аймгийн гарсан тулга говдөгчөр одлоо. Аймгийн гарсан сандаг дөржин даванд аймгийн чин болд гэрэлтийн өжөөзөн барилдаж байгаа даваа ачир арсангийн барилдаан байна. Баруун талаараа мушиглаад дуудлаа. Төв аймгийн Баян Жандман сум барилдах аймгийн чин Баяр эцэнгэлийн инк баттай өжөөзөн барилдаж байгаа. За баруун талдаа давууллаа аймгийн гарсан ариун өмөрөнгийн барилдаан байна. Толгой суган доогоор зөрүүлж өж гуйдахгүй болж иймэрхүү байдлаас гуйдаж болохгүй байх. Савхан аймгийн сонгонсон Мариат зэвсэгчний 337 дугаар ангийн бүх аймгийн чин Батбадралын ганц албаа давж аймгийн гарсан ариун өмөрөн өвдөгчөр одлоо. За аймгийн гарсан сандаг дөрж аймгийн чин болд гэрэл хоёр юм барилдаан барьсан дэрээгүй явна. Болд гэрэл явдал аймгийн баяр наадам 3 удаа 5 давсан аймгийн чин. Үндэсний бүхийн ивент тэтгэгч Монголын хүнсний манлай үйлдвэр Арван үндэс Монгол үйлдвэр. Үндэсний бүхийн ивент тэтгэгч Монголын хүнсний манлай үйлдвэр Арван үндэс Монгол үйлдвэр. Аймгийн гарсан зэтэн дөржийн мөнх хоёр бүхэн барилдаан нэг энэ даванд аймгийн чин адсын ятан ол таарсан барьцуул асалцаар яван. За энэ Увс аймгийн гарсан ган зэрэг Булга аймгийн хутаг өндөрсөн Мариат их ачууд констракшн компани бүх аймгийн чин согт гэрэлтэй онол таарсан хоёр бүх зүүн талаар зулгаа барьцаад авсан барьцаадарлаа. Аймгийн гарсан сандаг дөрж аймгийн чин болд гэрэл хоёрын барилдаан барьсан дөрөх гэж энэ нэг шандахгүй л байна. За аймгийн орсон Мустаф шуудагцсан барьсан татаж баруун өвдгөөрөө нэг хавираад туудлаа аймгийн чин Баяр жаргалтай өжөөзөн барьж байгаа. За Инкват аймгийн чин Инкват аймгийн орсон даваа очрыг том барайда дараа барай давлаа та. Ер нь бие балдар сайхантай сайхан элбэг дүүхэн бие хаатай бөхтөө. За гэхдээ даваа очрол элдивтэй. За арагшаа бөксөрөн суулгачлаа. Төв аймгийн Баян Жиндамс Мариат дүнжин гарав төвчээний аймгийн чин Баяр зөнгөлийн Инкват аймгийн орсон даваа очроор нэг давлаа. Сүүлийн 5 6 жилийн хугацаанд чухал аймгийн чин золтой барьж байгаа бүх аймгийн чин Инкват Солодон аврагын төврийн дээд сургуулийг төгсөж гарсан бөхчүүдийн нэгтэй. Хүчтэй абиртаа бас барилдаан чарслан гар нэг давлаа. За аймгийн орсон мөнх эрдэнэ шууд өгсөн мөрсөн мөргөө төгөөлөө. Өвөрнг аймгийн бүрдүүлсэн бүх аймгийн чин ган зөрөгтэй барилдаж байгаа. За аймгийн орсон Баярбаатар энэ даванд аймгийн арцах сэтэн сод номтой ноолтаарсан үжизэн барилдаж байна. Дорнод аймгийн Баян уулс Мариат Жинко клубын бүх аймгийн чин бэлгүүтэй давж аймгийн орсон Батхуй говьд шөрөдлөө. За аймгийн арцах сэтэн сод ном аймгийн орсон Баярбаатартай үжизэн барилдаж байна. За сугдсан барьсан сараар хашиж мордох мөхийг ус мэдэн даамга хийдэг бүх аймгийн харцаг зэдэн суднам. За манай улсын алдар зултай өгчүүд, баримтж байгаа өгчүүд нөгөө журмаараа задлынхаа дотор талынхаа сууданд одоо барилдаан бүх бүгдээр зарлуулгүй сайхан ороо сууж. Үндэсний бүхийн ивент тэтгэгч Монголын хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс Монгол үйлдвэр. Одоо зааж өгсөн суудтай сууд гэдгийг бол олон удаагийн барилдаанууд дээр анхаарал сануулж байгаа. За өдөө гойцсон буцааж мушраад давж байна. Аймгийн харцаа алтан уяг давж аймгийн гарсан эрхэм жаргал ундаа. Аймгийн гарсан Мустафа давж аймгийн харцаа Баяр жаргал ундаа. Аймгийн эрхэм Баяр жаргалаар давж байна. За Увс аймгийн Тэссэн Мариат Сүлдвийн дэврэ спортын орооны бүх аймгийн орсон Сэдэн дөржийн мөнх хоёр аймгийн чин Адсын ягаар нэг давлаа. За аймгийн арсан алтан шагаан даванд аймгийн арцаг гүн сум ята ноолтаарс элэг үлсний барьсан дүрлээ. Аймгийн зан Дарханбаатартай аймгийн харцаа анх баяр. Аймгийн зан За Баян Өлгийн аймгийн Дэлэн үнсэн Мариат зэвсэг төчний тэг 13 дугаар анги өлгийн өвчтөн дэвжээний бүх аймгийн арслан Мустаф таваад өгтөрлөө. За аймгийн арцаг алтан уяг аймгийн чин од сайхны мөнх эрдэнээр тус бүр нэг даваад өгтөрч байна. Аймгийн зан Дарханбаттай аймгийн харцаа За Говьлт аймгийн Бигэрс Мариат эрчим хүчний электриком компани бүх аймгийн арсан алтан шагаан даванд аймгийн арцаг гүн сумьятай барилдаж байна. За Увс аймгийн өндөр ангайсан Мариат хөлийн цэргийн дэг 245 дугаар ангийн бүх аймгийн арсан Дамдингийн тогтох жаргал нэг давжээ. Аймгийн зан Цэсэрэнтэй аймгийн харцаг төвшин жаргал. Аймгийн зан Түмэн Дэмбэрэлтэй аймгийн харцаг За аймгийн арсан сандагд орж аймгийн чин болд гэрэл хоёрын барилдаан зүүн талаараа золгоо шуудагны барьсан дүрсэн барьцадарлаа. Аймгийн арсан бүрнэгийн Баян мөнхийн даванд аймгийн арцаг амар амгалантай оноолтой арсан барилдахаар орж гэллээ. Аймгийн арсан Баярбаатарын барилдаан барьсан дүрээгүй явна. Аймгийн зан Бямбадоржтой аймгийн харцаг Өсгөөр. Аймгийн зан Дарханбаттай аймгийн харцаг чин тулга оноолтой арсан байна. Гараарай. За Ус аймгийн Тэссэн Арият За аймгийн арсан алтан шагаан аймгийн арцаг гүн сумын хоёрын барилдаан барьсан дүрээгүй явна. Өмнө аймгийн Номгонс мөрөдөх аймгийн арсан Бямб цогтын барилдаан барьсан дүрээгүй явна. Улаан задаг улаан шуудагтай 10 өдөрний болттой барилдаж байгаа. Аймгийн арсан Бямб цогтоо. Монголын үндэсний бүхийн холбооны албан ёсны түнш хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Монголын үндэсний бүрхийн холбооны албан ёсны түнш, хүнсний манлай үйлдвэр Арвайн үндэс. Аймгийн гарсан Ядамсран аймгийн харилцаага Бумбаяр хоёрын барилтаа баруун талаараа 4-6 барилцаа давлаа. Говьлт аймгийн Бэгэрс Мариат Хилчим энэ спортын ороо хан тайшир дэвчээ. Электриком компани аймгийн гарсан алтан шагаа давжээ. Өвөрнг аймгийн Баян өндөрс Мариат зэвсэгдчний 256 дугаар ангийн бүх аймгийн гарсан Ядамсран давж аймгийн харилцаага Бумбаяр төгшрөө одлоо. За тэр цаан талд аймгийн ярсан сандаг өдөрж аймгийн чин болдог гэрлээр давлаа. Сандаг өдөрж аймгийн болдог гэрлээр давлаа. Аймгийн ярсан Ганбаатарын даванд аймгийн харилцаа гоцсөрөнтэй онолтой арс хоёр үхэн барилдаан барьсуулаа асалцаар явна. Сайн аймгийн ярсан ууган даваа зүүн талдаа хутгалаа. Дагуулаад зөрүүлээд мушгуулчихлаа та. Дайрсан хүчин тунд хараатай сайхан зүүн талдаа дагууллаа. Хөвсгөл аймгийн галцсан Мариат сүлдвийн нэмэр спортын ороо үүрт тур компани бөх. Аймгийн чин бүрүү дөрчөө. Аймгийн сууган даваагаар нэг давлаа. Аймгийн зан Эрдэнэ баяртай аймгийн харилцаг Батуул. Аймгийн зан Цэсэрэнтэй аймгийн харилцаг Төвшин жиргэн. Аймгийн зан Түмэн дэвдрэлтэй аймгийн харилцаг Батэрдэн. Аймгийн зан Дарханбаатартай аймгийн харилцаг Анхбаяр. Аймгийн зан Шинэ зэрэгтэй аймгийн харилцаг Алтан гэрэл. Аймгийн зан Энхэмгэлэнтэй аймгийн харилцаг Үе түмэн. Аймгийн зан Чөлтөн хүнцэгтэй аймгийн харилцаг Өсгөбаатар. Аймгийн зан Бямбадэрчтэй аймгийн харилцаг За аймгийн гарсан Баярбаатар аймгийн харилцаг Сэтэн судлан хоёрын барилдаан барьцаа дарлаа. За Булган аймгийн гарсан Ганбаатар аймгийн харилцаг Одсорон хоёрын барилдаа элэг үсний барьсан дүрсэн. Аймгийн зан Майн баяртай аймгийн харилцаг Эрхэм баяр. Аймгийн зан Өргөдбаатартай За Төв аймгийн Баян Чандамс Мария сүлдвийн нэмэр спортын орооны бүх аймгийн гарсан Эрдэнэ үлгийн ууган баярын барилдаа элэг үсний барьсан дүржтэй. Аймгийн харилцаг Наранбаатартай үж үзэн барилдаж байгаа. Аймгийн ярсан Ууган баяр, аймгийн ярсан Наранбаатар хоёрын барилдаан тал байгуулж байна. За Ууган баяр болсон бол өрнөн улс аймгийн алдар султай бөгчүүдийн барилдаан сайн барилдаж гарсан. Сүлдвийн төмөр спортын ороо хууль сахиулгын сургууль бэлэг насан банкун санхүүгийн байгууллагын нэр дээрээс барилдаж байгаа бөхөө. За аймгийн ярсан Баян мөнхийн барилдаа элэг үсний барьсан дүрчээ. За Баян мөнх гарсан бол бас өөрөө их бэр барилдаан чинь бөх хоёр талдаа хэвгүү дархан ташаатай. За Булган аймгийн гарсан Ганбаатар аймгийн харилцаг Одсорон хоёрын барилдаа элэг үсний барьсан дүрлээ. За Ганбаатар гарсан бол өөрөө бас их бяралхаж барилдадаг юм барилдааны онцлогтой бүх суугдсан барьсанс мордох мэхийг үсмэлийн даамга хийдэг. Өвөрнг аймгийн Сандсан Мариат их Монголын өчтөн мөгийн дэвжээний аймгийн гарсан Жаалагийн Наранбаатар аймгийн чин Жамбал доржоор нэг давлаа. Хэнтэй аймгийн гарсан ганц хожин даванд аймгийн харилцаг ариун буянтай өчүүзэн барилдаж байгаа. Аймгийн харилцаг Жинтулаг аймгийн зан Дарханбат хоёрын барилдаа барьсан дэрэгүү жобоно. За Увс аймгийн гарсан ган зэрэгэн даванд аймгийн чин цогт гэрэлтэй өчүүзэн барилдаж байгаа. аймгийн харилцаг Одсорон дээр давлаа. За Булган аймгийн Саяхансан Мариата зэвсэг түвшний 89 дугаар анги. Булган ан давжины аймгийн Арслан Ганбаатар давж аймгийн нэчин аймгийн Арцаг Одсорон өвдөг ширөөдлөө. Аймгийн ханцаг ган зэрэгтэй, аймгийн ханцаг инх сайхан. Аймгийн ханцаг дүүрэн сарантай, аймгийн ханцаг бат сайхан. Аймгийн ханцаг бүрэн өдөржтэй, аймгийн ханцаг зол баяр. Аймгийн ханцаг инх Аймгийн Арслан Баян мөнх аймгийн Арцаг амар амгалан хоёрын барилдаан баруун талаар онцлогоо шууд өгний барьсан дөрсөн шигшээд өргөлөө. Баян мөнх Арслан. За баруун талдаа шигшээд бүр суугдаад авах шиг боллоо. Сэлинг аймгийн Сандсан Маридок аймгийн Зам Батсангийн Эрдэнэ баяр давлаа. Аймгийн Зам Дарханбат аймгийн Арцаг Чин төлөг хоёрын барилдаан барьсан дөрээгүй явна. За Баян мөнх Арслан аймгийн Арцаг амар амгалан хоёрын барилдаан баруун талаар онцлогоо дайн шуудагны барьцтай барилдаа үргэлжилж байгаа. За аймгийн Зан Түмэн Дэмбэрлийн барилдаан барьсан дөрээгүй явна. За хаялцах барьсан сурагшаан тоогдож хүн төрөө дардна гараад авч байна. Овс аймгийн баруун тронс Мария Тогоомор Монгол компани бүх аймгийн Арслан ган зэрэг аймгийн нэчин цогт гэрлээр нэг давлаа. За Нөврөнг аймгийн Арслан лав өдөрчийн барилдаан байна. Баян Онгор аймгийн бүх аймгийн Арцаг дэлгэр сайхантай нэгэн даванд нолт арсан 17 насанд Өврөнг аймгийн Баяр наадам төрүүлсэн бөхөө. Сэнкэрзэдэг улаан шуудагтай барилдаж байгаа лав өдөрж Арслан Баян Онгор аймгийн бүх аймгийн Арцаг дэлгэр сайхан хоёрын барилдаан баруун талаар онцлогоо шуудагдсан барьсан дүрлээ. За барилдаж өргөлөөд юм их л барилдаж байна. Аймгийн сугадаа тарцагдаа бариад авсан аймгийн Арцаг шин тулга. Хэнти аймгийн Батнар усумын бүх аймгийн Зан Инг жаргалын Дархан Баттай нэгэн даванд хүчүүлсэн барилдаж байгаа. За аймгийн Арцаг Тиахо аймгийн Арцаг өсөх хоёр хоёрын барилдаан барьсан дөрээгүй явна. За аймгийн Зан Бямбадорж аймгийн Арцаг өсөх хоёртой барилдаж байгаа. За баруун талдаа барилдаж мушгаад мөхийн гүйцээлээ. Сүлд бэнд бэр спортын хороо хууль сахиулахын их сургууль бэлэг насан банк санхүүгийн байгууллагын бүх аймгийн Арслан Эрдэнэ үлгийн ууган баяр давж аймгийн Арцаг Наранбаатар унлаа. За Өвхөн аймгийн Цэцэн улсын Мариата Хэлийн зэргийн дэг 277 дугаар ангийн бүх аймгийн Арцаг чин тулга давлаа. За илиг ус сэнжигний явсан гоё тахимдаж өгөөд дуудлаа. Өврөнг аймгийн нэрийн тэлсэн Мария тонцгой ерөнхий газрын аврагч спорт орооны бүх аймгийн Арслан лав өдөрж давлаа. Баян Онгор аймгийн бүх аймгийн Арцаг дэлгэр сайхан унлаа. Дорнод аймгийн бүх аймгийн Зан чин зэргийн даванд аймгийн Арцаг ширэн дөржийн алтан гэрэлтэй онолт харсан баруун талаараа дөрвөн золгоо барьцаа давлаа. За баруун талд нь онгоцсон дамжаа дардна гарсан аймгийн Зан Чүлтэн бунцгийн барилдаан байх шиг байна. Аймгийн Арцаг Өсгөбаатар дамжаа дардна гарч ичтэй. Алсын шуудагны барьсан дөрсөн гарагчаан татлаа давлаа. Хэлийн зэргийн дэг 277 дугаар ангийн бүх аймгийн Арцаг Бүрвэгийн Өсгөбаатар давж аймгийн Зан Чүлтэн бунцаг унлаа. Аймгийн Зан Түмэн Дэмбэрлийн даванд аймгийн Арцаг Бат Эрдэнэтэй онолт харсан хоёр үхийн барилдаан талбай болж явна. За Баярбаатар Арслангийн барилдаан бас нэлээд удаа ширч байгаа. Өврөнг аймгийн Зүүн Баян улаансан Мариат Японт компани бүх аймгийн Арцаг Цэдэн судламтай хүчүүлсэн барилдаж байгаа. За хамаатаа ирчихэж байна. Говьлт аймгийн Бигэрсэн Мариат хууль сахиулгын сургуулийн Ария соён бус сургуулийн төвийн бүх аймгийн Арцаг Сэрэгбаатарын Эрхэн баяр давлаа. Хэлийн зэргийн тэг 130 дугаар анги Картиш компани Булган дэвжээний аймгийн Зан Түмэн Дэмбэрэл давлаа. Аймгийн Зан Баатар сүрэн аймгийн Арцаг бүр өргөчээгийн жаргал сайхан хоёрын барилдаан барьсан дөрээгүй явна. Хавт стандарт компани аймгийн Арцаг жаргал сайхан улаан зодог зөнгөр шуудагтай барилдаж байна. За аймгийн зан Цэсрэнгийн барилдаан зүүн талаараа 4-6 барилцаа давлаа. Аймгийн ярцаг Төвшин жаргал зүүн талдаа босголаа. За тусгаан дараа дагаж тахимдаа дарагшаан суулгачихлаа. Аймгийн зан Цэсрэн давлаа. Харанга аймгийн бүх аймгийн ярцаг Төвшин жаргал өвдөг ширөөдлөө. Аймгийн ярцаг дүүрэн сарнгын даванд аймгийн ярцаг Батсайхантай онолтой харсан дэлгэцний зүүн гар талд байрлалтай өжөөсөн барилдаж байна. За нэгийн давааны төгсгөл дээр бол аймгийн харцсан бол хоорондоо нугарч барилдацгааж байна. Морин дил дээр салхи сөрөн хурлах Монгол хүү уул ус уяртал урт эндүү хадаан шуран хайлж уудам талд эр өсөж